Өдөр бүр шинэхүү өглөөг UBS List-тэй эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэндээ шинэхэн мэдээлэл олоод сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээ өнөөдөр хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За цэцэг хамтлагийн ахлаг соёлын тэргүүний ажилтаа уян, за мөн цэцэг хамтлагийн дуучин Монгол улсын гавья жүжигчин Баталт нар хүрэлцэн ирсэн байна. Та хоёртоо өглөөний мэнд хүргэе. За өглөөний мэнд. За тэгэхээр цэцэг хамтлаг гэхээр маш гоё одоо дуунуудтай, хит дуутай ийм хамтлаг байгаа. Тэгээд хамтлаг маань бас 40 жилийн аян хүрээнд бас сайхан тоглолтыг эхлүүлэх гэж байна. Тэгээд дээрэс нь бас хамтлагийнхаа бас үүссэн түүхээсээ бас ярилцлага эхлүүлэх гэж бодож байна. За баярлалаа. Би UBS Лизийн кофе цай үзэж байгаа бүх үзэгчдэд баярлалаа. Өглөөний мэнд хүргэе. Маань цэцэг хамтлаг бол Монголын фэнс хөгжтөний ордонд анх нэгдсэн. Бид бол цахлаа гэж миний дугуйланд анх орсноор манай Монгол Улсын гавья төгс Соронзон болтын Баттуулд гэх хүний удирдлагандаар байгуулагдсан. Одоо тэр хүн маань дугуйланд дотор байгаа авьяаслах хүүхдүүдийн гэж хувааж хамтлаг болгож өөрөө нэрвэж. Тэгээд яг хамтлагуудыг үүсгэсэн байдаг. Их олон олон хамтлаг, олон олон хөгжимчд, дуучид тэр баннер утнаас төрсөн гэдэг. Тэгэхээр одоо пенгер ордны харьяатай хамтлаг юм да. За Баталт ахаа. Тий, ер нь бол 1985 онд ерөнхийдөө Монголын пенгер байгууллагын 60 жилийн агаар анх шинэ пенгер ордон байгуулагдаад одоо энэ том суучин пенгер ордон гэдэг чинь одоо урлан бүтээгдэхүүн шүү дээ. Миний хувьд бол 1984 оноос Монголын пенс хөрштийн төв ордонд явсан. Тэгээ шинэ пенгер ордонд ороод хувь заяа гараад дугуйл өөрчлөгдөд ялцгүй захлагаа хөгжмийн дугуйланд ороо. Тэгэл ер нь бол тэгээд Вендер ордны захлагаа хөгжмийн дугуйлангаас одоо төрсөн одоо яг одоо энэ нэг бид нар ярьж байгаа захлагаа хөгжмийн дугуйлан тэр үедээ бол вокал нэстер унтаалны ансамбл гэж яригддөгсөн болохос одоо л нэг рок pop тэр чигтэй байна шүү дээ. Ер гэдэг тийм бэлтгэжсэн гэсэн үг. Анхны тэндээс бэлтгэгдэж гарсан уусууд ингээд ерөөсөө дүүрэн болж байгаа. Анхдагч хамтлагийн гишүүд ээ анхдагч гэдэг нь зүгээр үүсэж байгаа юм тийм ингээд ирсэн. Ер нь ингээд одоо ингээд мөнгөнд явахдас юм одоо солонгой тамтлаг байсан та. Тэгэн гут яг араас нь ингээд жигүүр үйтэнгийнх ингээд манай багшч нь өөрөө нэр өгөөд тэгээд ингээд цэцэг гээд анхны бүрэлдэхүүн гэдэг нь одоо мада баяржуул тий асанагийн тэгээ нэг тооны цогоо залбоогаар бид ингээд хангал дөрөв гэсэн хангал дөрөв бид тоогоо. Тэгээд нэг дунгуут ингээд тама багш таалагдсан билүү гэж гайгүй тоглоод ирэхээр Баталтыг нэмээд манай Баталт чинь бид нар Баталтыг бол битээ бүр 82 оны найзууд л та. 82 онд анх Сэлбингийн төсөлд амарч байлаа хамт дуулж хөгжимдчихсэн. Ойлгоч сурлагын үйлчлэгээр нь орж алтан медаль авчихлаа. Тэгээд Баталтыг таньдаг манай Баталчалын хизээний тийм мундаг дуучин болсон. Бидний хувьд шүү дээ. Манай Улаанбаатар хот маань мэдэн шүү дээ 82-3 онд их чинь ямар гоё цэгцтэй ямар гоё байлаа те Улаанбаатар хот маань. Тэгэхэд бид ингээ бие биенээ ингээ сургуулийн болон тийм нэг нийгэмд итгэвтэй оролцдог хүмүүст аягүй сайн таньдаг бие биенээ. Тэдгээр сургуулийн тэдгээр ангийн тийм хүмүүст аягүй мундаг одоо дуулдаг аягүй мундаг спортлог гэдэг та те тийм юм одоо юу гавья шинэлтэй гэдэг юм уу те аягүй ингээ цөөхөн амтайс учраас ингээ бие биенээ аягүй сайн таньдаг. Тэгээд Баталт маань али хэзээний одоо бүхнээ танигдсан од болсон байсан. Тэгээд цэцэг хамтлагт азар багш маань биднийг нийлүүлж цэцэг гэж хамтлагийг бол дэлгэрүүлсэн. Баталт орж ирснээр л одоо цэцэг жинхэнэ дэлгэрч эхэлсэн. Тэгээ манай багш чинь өөрөө их мэдрэмжтэй хүн учраас залуу хүн хийж бүтээх гэдэг аюутнасан дээр ид хаалган дээр байсан учраас ингээл ер нь ингээд солонгод маш их хамтлаг байсан та. Тэрийг ярихгүй бол болохгүй. Зарим нэг хүмүүс сошиал дээр жоохон шүүмжлэх маягтай яг ах нараа ярихгүй нэг бид байга ярьж удаг. Бид тэр үед чинь нэг насны ах гэдэг чинь биднэрт маш хол зөрөөтэй санагддаг тийм. Одоо өөж ихч бид нэг л ах шүү дээ. Үлж орших гэдэг нь Монголын алддаг таар чинь манай Баталт багш шинэ шав. Тэгэл одоо солон хамтлагт чи одоо томоо гэдэг одоо энэ мундаг биш үрдүний захирал манай лавсрын гэж мундаг авь яслаг хүн одоо сакс үуч бас л ойлулж гээ. Тэр хүн бол битүүси ах дээд тэгэл одоо ган зэрэг 80-тай бүүжээ гэж ярих юм бол айгүй их ах нар байна ярих юм байна. Тэгээд Батцэг хамтлаг Баталт маань нэмэгдээд мөхчлөөний нэмэгдээд тэгээд хамгийн том бас эргэлт маань манай дуучин байж та.
Манайд хөгжимч нөө даралт үүсч нөр орж ирснээр цэцэг хамтлагийн яг үндсэн бүрэлдэхүүн яг ингээд бүрэлдээд цэцэг маань жидгэнсэ дэлгэрч эхэлсэн. Тэгэл бид нэр Монголын радиогийн Алтан бондонд дуу хийлээл биднүүсийн дуу гарч одоо кино киноны дуу хийгээл бамтд кинонд оруулаад одоо тэр үед журнал гэж гардаг байсан. Одоо кино эхлэх юм нэг 3 минутын баримтд кинонуудыг үйл суртлыг заавал явуулдаг байсан. Тэрүүгээр тэгэл цэцэг хамтлагийн дуунууд яваа биднүүсийн харшийн оркестр тоглосон, гадаад дотоодын зочдын хүлээ авах концертэнд тоглосон, бид ч гэмэрсэн төртөл тоглож авсан тийм төвхтэй байхгүй юу? Гэмэрсэн гэж хүмүүс Монгол тэр чинь гадаад орноны хайлтгүй юм шүү дээ. Зөвхөн нисдгүй анцхан газараар явдаг. Тэгэхэд Монгол төртөл богооноор ирээд тэг манай хүүхдийн ордонд тусдны сандалт асуулаад тэгээд би ямаалагч нар орж ирж биднүүсийн дууралтын төчөөлийг хүртэл хэмжиж яагаад гэмэрсэн төрч настаа хүнд үнтэй өндөр чанга хүлэн дуугарахгүй. Тэгэл биднүүсийн таатраанаар ямар дуу тоглох үе юм дуу. За тоглол гээл чанга байна. Ийм хэмжээнд хүргэж тоглол. Ийм төцөлтэй дуугар. Тийм хүртэл түүхэнд оролцож явсан. Цэцэг амтлаг байгаамаа. За тэгэхээр бас хувийн орон бүтээлүүд мэдээж одоо өнгөрсөн хугацаанд бас бүгдээрээ бас хамтлагтайгаа байж байгаа. Бас хувь хувьдаа бас ингээд орон бүтээлүүд төрөөд явж исэн болов уу гэж бодож. Тэг бид нар 85-аас 88 онд яг Пенер ордон байгаа төгсөгчтэй байхгүй 88 онд төгссөн. Тэгэнгүүт одоо багшийн сургуульд манай байста баталт хоёр маань ороод тэгээ нөр чинь нэг багшийн сургуульч бидрээс амдаа юм хөгжмийн сургууль очиж байгаа байхгүй. Бид нар болохоор 10 дугаар ангид ороод төгсөв. Зарим нь ч одоо манай Баяржиргал цогоо хотод нэг хоёр дүү. Тэгэхээр ч сургуулаа төгсөх болоогүй. Тэгээ энэ хоёр маань багшийн сургуульд ороод АИС гэж хамтлаг байгуулад тэй багшийн сургуулийн бас мундаг мундаг хүмүүс байгаа шүү дээ хайлуунаас ихлүүлээ тээ. Тэгээ мундаг одоо олно арцаг юм арцсан төрөө маань хэл тээ харамзаа мундаг мундаг хүмүүс байдаг. Тэгээд энэ хоёр маань багшийн сургуульд АИС гэж хамтлагт ороод би 10 дугаар ингээд өгсөөд Пелмонд 10 жил үжимч хийсэн. Манай маада маань хасарна хамтлагийг үүсгэн байгуулсан. Манай цогоо маань Никтон хамтлагт орсон. Байста маань өөрийн гэсэн бас нэг үетингийн байста төний нөхөд гэдгээр гоё хамтлаг байгуулад Монголыг бас байлданд оруулж ирсэн тэгээд манайхан бас бүгд одоо урлагаа орхиогүй яг цэцэг хамтлагаас нэг ч хүн урлагийг орхиогүй гэдэг. Ягаад гэвэл багшийн анханаас нь заасан тэр урлаг тайртай болгосон багшийн хавь байдаг. Одоо манай мөнхчлэн гэдэг эмэгтэй дуучин маань хүртэл дуулаад улсаар л явдаг. Одоо бас өөрөө юм Иесусийн итгэгчтэй. Тэгэхэд одоо сүмдээ дуулаад юу тасралтгүй. Тэгээ сая тоглолтод орохоор Америкаас ирээл сэтгэл нөтлөл. Зөвхөн тоглолтод орохын тулд энэ чинээс наашаа зорж ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо манай Баталд маань хэвчл тэгэл одоо багшлахыг хаажуугаар дууга хийжээч өхөөгөө. Дуусаар л тэгэл ер нь нэг мундаг уран бүтээл чинь хүний насаанд ч идэг штэ. Одоо ингээл хэглэсэн бид нар хотел Калифорни одоо ганцхан тэр дугаар 40 жил 50 жил амьдарч тэр хүмүүс. Тэгэхээр манай Баталд бол тэ багшаа юм чинь хүний амьдрал янз бүр тэгээд дуулна. Манай Баталтын одоо мөнхийн бүтээлүүд байна шүү дээ. Заяач гэдэг юм уу, миний номч гэдэг юм уу тэ. Багшууд яг энэ мөнхөд л амьдрах болно. Тэгэхээр одоо бүгд л урлагтайгаа өөрийн өөрийн гэсэн би ч бас олон амтлагт тоглож ийлээ л да. Маршал гээл, Улсын бэлгэн баян монголч болгоч тоглож ийлээ. Айд утга нийлээл янз бүрийн амтлагт. Тэгэл урлаг арахгүй л үди хүртэл явчихсан гэж байгаа. 40 жилийн турш урлагтай үнэхээр юм бүр үнэнчтэй явсан гэдэг бол бас л урлагтай тэдний хэмжээний хайртай тэдэр багшийн одоо яг зааж сургасан зүйл бол маш одоо юу гэдэг те сайн харсан байж тааралтай мэдээж хэрэг те юм яг тэгэхээр явах хүүхдүүд мөн байна гэдэг. Одоо нөгөө нэг бид нар чинь өөрснөө багш нар болцсон. Яг багш гэдэг тэгэл олон зүйл багш гэдэг ингээ хараад хамгийн гол нь тэр урлагт дурдуулна гэж нэг гол зүйл. Хичнээн авьяастай хөвгт байгаа. Тэрэндээ үнэн голоосоо ингээд дурлж чадахгүй бол тодорхой хэмжээний амжилт үзүүлэхгүй ч юм. Тэрэндээ одоо ингээд олон жил ингээд мөнхөд яваад ах үндэсэл байхгүй л дээ. Тэгэхээр тэрийг дурдуулах тэр том асуудлыг бол батал төгсөл мундаг хийсэн л дээ. Яг тэр утгаараа ч ерөөсөө байждаа өвтөрч ерсэн. Уг нь бол одоо яг бидний үед чинь нөгөө онц сурдаг хүүхдүүд нь тэр чинь 10 дугаар ингээ заавал төгсөх ёстой гэдэг ч юм уу тий. Тэгээд төгсөө дээд сургуульд ордог одоо нэг тийм нэг юу байлаа шүү дээ, систем байсан шүү дээ. Тэгэхэд чинь
Тэгтээ ч хоёулаа онцордог 10 жил 13 дуурд онцролт хоёулаа онцордог бүлгийн зүйлийн гişin бүлгийн зүйлийн дараа ингээд нэг альбом тушаал тэ тим байсан мөртлөө 8 дугаар ингээд төгсөөд шууд гişin сургуульд орчихж байгаа байхгүй. Тэгэхээр тэгтлэнд орлуулсан ба шүү. Багшаага дуурайгаад ерөөсөө багш болно гээл тэгсэн тэгэл тэр хүсэл мөрөөдөлтөд хөтлөгдөөл багш болоод тэгэл ерөөсөө яг тэр чинь дуу хөгжмийн багш болохоор урлагаас салахгүй л дээ хязгаар салахгүй. Тэгэл миний хувьд бол бас нөгөө өнгөгийн хилдгэр бол багшаа хийгээд хажуугаар хүмүүс тэгж ярьдаг байхгүй нөгөө нэг дагнаад уран бүтээлээ ихгүй болохоор тий ингээд нэг алга болчлоо гэж яригдал нэг хэсэг 90-ийн оны үед чинь сонир мондер бол бараг юусе ямаач маач болгоцсон явсан шүү дээ ер нь 100 ямаатаа болсон тий алга болсон нөгөө гинт ингээд их дуулж байгаа алга болчлоо гэдэг шиг үгүй л дээ бид чинь нөгөө багшаа хийгээд ингээд яваад байдаг хажуугаар нь тэгэхээр хаяа нэг уран бүтээл гаргадаг ч юм уу тий. Гэтэ олон хамтлагуудтай бас уран бүтээл хийсэн. Нэг ангас хэв бий бол одоо тэгээ соёон хамтлаг, болор хамтлаг гэх том том уран бүтээлүүдийг хийсэн. Маршал хамтлагтай сүлдэн бид төр бүгдээрээ нийлээд тэр л хамгийн гоё юм хийж чадсан. Би бол яг тэгж боддгоо штэ нөгөө нэг 600 гүйцтүүдэр бүх орондоо яа шууд тогссон штэ бид төрсэн. Тэр нь бол тэг уран уран бүтээл хийсэн салж чадахгүй юм байна. Яагаад ч. Яра сурлын хүмүүс гэсэн юм мэдээч хэрэг нэг тий тусдаа бас ажил хийдэг үеж бас тайлбарл үргэлжлүүлж явна. Тэрийг бас мэдээж одоо яг тий ингийн хүмүүс бол бас ойлгохгүй л да уран бүтээл хийгээд яваад байдаг гэж ойлгоод байдаг тий байхгүй болчоор нь хайчуу гэдэг тэр бас нэг мэдээ сэтгэл тоногшсон болоод гэж байгаа л да тий нүг. Айгүй их гараалсан хүмүүсийн сэтгэл тоногшсон дуу сонсогддог юм байж нөгөө налг болчин гууд тий янз бүрээр хайж ирж л байгаа юм байна л да тий тий урлагийг бас яг сонгоно гэдэг бас л их хатуужил юм уу гэж бодогддог л да тий. Урлаг бол тийм бас амар одоо яг мэрэгжил урлагийн мэрэгжил биш гэж бодогддог л да амар гэдэг амар ягаад ч юм урлагийг сонгосон сонгосондоо их баяртай байдаг. Одоо хүмүүс харах нэ ингээл урлаг ойлгодгоо гэж ярьдаг байхгүй юу? Биш урлаг байхгүй. Тэсэн мөртлөө тэдэр хэзээ дуугу кино үзэхгүй л байхгүй юу? Хөгжмөө кино үзэхгүй. Одоо тэ сайн шин фэйсбүүк дээр гарсан үс чинь нэг хөгжим бууруу сонгосноос болж одоо тий. Одоо хүмүүс тэр киноны утгыг алдагдуулж байгаа байхгүй юу? Тэг чинь урлаг гэхэд ийм бас ингэж бас нэг амьдралын өнгө тий бүх химийг ингэ зохицуулж идэг өнгөлж идэг одоо бүх химийг хараар будаал бүх химийг зөвхөн улс төрөөр яриад бүх химийг мөнгөөр химжээд гэж болтгүй шүү дээ. Тэгэхээр урлаг гэдэг нь заавалч хүнийг зөөлж энэ соёл төртөнд тий одоо оюун ухаанд хүм болсныг мэдрүүлж идэг урлаг гэдэг бол. Тэгэхээр энэ урлагийг ингэ хөгжүүлэх бид нар аим урлаг байдгийн гэж хөтөн дугаад болоод явдсан бол одоо ивч дуугүй л байгаа шүү дээ. Чи нэг ихэд цааш нь хөгжүүлж, явж явж, харивжүүлж, цохоож, сэтгэж, догдолж тий. Урлагийн бүтээл гардвал цааш юм хүний сэтгэлээс юм догдол. Тэгэл бүх юм мэдрэмжийг одоо өөртөө үүсгэж ир урлагийн бүтээлүүд гардаг шүү дээ. Одоо нэг гоё зураг байдаг шүү дээ. Гэж сэтгэлээсээ нэг зураг ганцхан цэг байхын тулд яадаг вэ? Мэдтрүүгийн зураг үүтгэв чинь. Ганцхан тэр цэгэнд тэр хүний одоо тэрийг бүтээхийн тулд зарцуулсан өөрийнх нь энерг тэг бүх хүчтэй ганцхан цэгэнд төвлөрсөн байгаа шүү дээ. Тэгэхээр урлаг гэдэг бол маш агуу юм. Нэрээ тэр канон дээр хүртэлтэй одоо юу гэдэг хайр дурлын хэсэг дээр нэг уянгалн тээ дайнтай хэсэг дээр хүртэл нэг юм ай заавал үүдэг шүүртэй уутгартай гэж бүгд ингээл хөгжмөр урлаг хөглөдөж тээ ингэж гарч идэг. Та нар ингээл ер нь уран бүтээл хийж байгаа кино бүтээгч хүртэл ингээл дан ихлэ хард үсээ аваад дээрэс нь ингээл байгалийн чимээгээ нэмээл тэгэл салхи малхч юм уу тийм чимээ нэмээл хөгжим нэмээл гэдэг хэрэг ингээл амдриал гэдэг. Тэг. Тэрнтэй яг айл зурагчсан өнгө бодог нэмэх тусам улам өнгөөр ал тийм. Тэгэхээр урлаг гэдэг бол ийм миний бодлоор бол хүний сэтгэл хөдлөлийг маш их мэдэрч чаддаг тийм гоё өдрөө хий. Чинийснэр маш их төвчээр хэрэгтэй, урлаг тус их айгүй их төвчээр хэрэгтэй байдаг гэдэг бол. Тийм үс. Нөгөө талаас нь бас ингээ хараад үзэхлээр хүмүүс бас урлагийг амархан, хялбар тий. Хялбар одоо тэгж ингээ нэг бол гэдэг юм нэгдүгээр, хоёрдугаар нөгөө та нар айгүй гоё юм а тий. Ингээ өөрснийхөө дуртай юм а хийж байгаа тэгээд ингээ мөнгө олоод авах юм гэдэг ч юм уу тий. Энэ бас өрөөсгөл л дөө. Ягаад гэхэлэр урлаг асар
урлагт бид нар байснараа магадгүй цэцэг амтлагт ороод пенри ордонд яваад тэнд ингээд яг тэр тусмаа одоо яг тэр соц үед нь бид тэнд ингээд байснараа бид нар асар их хүмүүжл олгож байгаа бид нарт. Цаг баримтлал цурн те удаан одоо бэлтгэл хийдэг ч юм уу те асар том хариуцлага шүү дээ. Урлаг өөрөө нөгөө хагас диктатурын байдалтай байж ш тэр чинь үр дүн төрөөд мэдээж ард нь тэрийг бол одоо их ойлгохгүй болохгүй. Наацхан одоо бид нар чинь 40 жилийн өмнө тоглож исэн тэр уран бүтээлээ тоглохын тулд өнөөдөр бид нар ингээд бас л бүгд ажилтаа мөртлөө өдөр болгом цуглаад сар гараа ингээд бэлдэж ийн гэдэг чинь тий. Тэр нөрх хөдлөмөр واخхгүй. А тэгэнгүүт хүмүүсийн ойлголтоор болохоор а 40 жил тоглосон чинь баг ирээл нэг хоног бэлцээл маргаас нэг гэж тоглож чинь гэж ойлгоод ах шиг байгаа. Зүггүй л тий. Тэгэхээр тэр утгаараа урлаг өөрөө маш ту чанга тэгээ дээрээсээ тэр хэмжээгээр хэр одоо цэгцтэй журамтай байсан чигээрээ арт түмдээ илүү гоё үзүүлж чаддаг. Тэгэхээр урлаг ер нь аль аль талдаа их хүмүүжл болгодог л доо. Тэгээд нөгөө талаас нь бас арт түмд зөв шүү дээ. Дуртай юмаа хийгээд ингээд юм гэдэг чинь бидэрт гоё болгох тийм. Ер бас нэг 3 минутын ч юм уу тэгээ дуу бүтгэхэд тэр хаана маш олон ажил явж идэг тийм маш олон хүний хөдөлмөр явж идэг гэдэг бол бас тэгээ гараа тэрийгэ бас үр шимийн хүртхийн тулд арт түмэндээ бас тэрийг бас мэдрүүлж гоё ингэж тийм нэг хүмүүс чинь тэрийг бас сонсож ай тийм энэ дууг сонсож бас өөртөө бас тэрнээс гоё кайф авч байгаа шүү дээ тийм би бол хөгжмийн хариулах хийдэг байхгүй юу өөр оо маршалчтууд ажилладаг тэгэл 3 минутын дуу гээл амарх юм шүү дээ 30-40 жил хөгжмийн тоглолцоо юу гэдэг гүйж тач айгүй их энерги зарцуулж аюуны хөдөлмөр хийж яаж нэг 3 минутын хөгжмийг хийдэг гэдэг ойлгохгүй хүмүүс байна. Ойлгох хүмүүс бол одоо сүүлийн үеийн ойлгодог болчиход байгаа шүү дээ. Бид нөө айгүй ингээд бүх юм ингээд одоо юу дийл нээлттэй болцсоо учраас хүмүүстэй зарим хүмүүс зөндөө ярьж юм зурхтаач гэсэн ингээд одоо ажил хөдөлмөрийн тухай одоо сая ингээд дуурай ялт шоу гэж тээ яаж бүтэж юм юунаас эхэлж юм гээл тээ. Тэгэхээр л хүмүүс амир их нээлттэй ойлгодог болсон. Тэгээд бас адилхан хөдөлмөр юу мэрэгжил бол тий онцлогт бүх юм бүгд онцлогт учраас урлагийн хүн байна уу спортын хүн байна уу бүгд л хүн учраас ямар нэгэн байдлаар биеиндээ нөлөөлж ийж ингэж цогцолдог учраас тэгээ зарим нэг хүмүүс жоох урлагийн хүмүүс жоох хөнгөн мөнгөн гэх тий нэг тиймэрхүү буруу ойлголтыг одоо явдаг хүмүүсээс байдаг хүн учраас л бүгд юм цогцоож ийж л хүний амьдралч цааш үргэлжилнэ тэгэхээр нийгэмд ч тэр урлаг нь ч байна, спорт нь ч байна, бизнес нь ч байна. Тэгээ бүх юм байж яаж энэ юмж урагшилж байгаа гэж ойлгож явдаг. Тэг нөгөө илүү их урлагийн нөгөө сошиал ч юм уу, тэг бүх юм нээлттэй байдаг болохоор хамгийн чухал нь нөгөө хөдөлгөөлт нь өртөг байх магадгүй тий. Тэгэхээр бас урлаг бол их сайхан. Би бол яг ингээд нөгөө яг хуу дуулдаг хүмүүсийг ингээд сонсохоор их гоё л тоо. Тэг дуул чаддгүй үнд би бол дуучин хүний бүр биширдэг. Яа тэгэхээр тий нөгөө ингээд яг тэр хідэн мөртэй хідэн бадгийг яаж ингэ дуулдаг вэ? Би өөрөө нэг дуулч чаддгүй л дээ. Тийм гот бүр үнэхээр нэг дуул студид ингэ бичлэг хийгээ үзсэн чинь бүр тэнд 3 минутын тий одоо 3 бадагта дууг бичүүлэхэд хичнээн цаг хугацаа. Хоёрхан мөрийг дуулах гэж баг хідэн цаг болоод байгаа мэдхгүй тий. Тэгэхээр бас айгүй их тий нүүр их хөдөлмөр орж ийн. Өөрсдөө юм бас тий өдөр шөнөгөө бас ажиллаж ийж бас ийм бүтээл гардаг гэдгийг бас ойлгож байна. Баярлаа. Тэгээ гарсан бүтээл гэдэг хүмүүс их болоод байгаа байхгүй. Гарсан бүтээл болгон бас нөгөө арт түмэнд хөрнгөд чинь бас хөрхүү хөрөхгүй юу гэдэг чинь байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг ажлын бүтээмж гэдэг шиг тэр олон бүтээлүүд дотроосоо тэгээд яг энэ дасрамт хэлэхэд зүгээр нэг бид нар бол азтай цэцэг амтлагийнхан бол. Ягаад тэгэхээр одоо 40 жил бид нэр ингээд өөрснөө хийсэн одоо бүтээлүүдийг те тоглож исэн тэр дуу болгоныг бүгдийн юм бол ингээд арт түмний хачинд очиод тааж чадсан даа бол мэдээсэн. Тэгэхшдлээ сэтгэл зэрэгтэн. Тэрэндээ тэрүүгээр одоо нөгөө бас одоо өөрснөрөө бас үнэхээр юм бахархдаг л да. Одоо биднийсийн тоглох гэж байгаа цэцэг 88 ретарн гэдэг ретарнуд бол эргэж аялах те. Яагаад 88 гэдэг байгаа юм гэхээр 88 онд эцэг амтны оргил үегээл баталсан байна хэлжсэн. Тэгэхээр үнэлдэг мада бидэд ярьж байгаа 88 онд бид юугаад багш юуны пенри ордны төгссөн 88 онд эдгэр манд шин багши мэрэгжил хөгжмийн мэдлэгт мэдлэгттэй чамдан суралцсан 88 онд заяа гэдэг дуу ч юм уу те
Одоо манай бүх ээж юм бүү энэ дуугаа уу өглөө тамхи бүдэтгэл дуунууд олон төрлөд яг ингээд очиад хөндрөлт очицсан 88 он бол бүх уран бүтээлэн танилт болсон юм шигтэй. Тэгэл тэр үеийн одоо Улаанбаатар хотын нөгөө хүмүүс те бид үсэн дууг сонсч өссөн хүмүүс 88 оны гэргийг санаасаа. Тэгээ тэр үедээ очиад одоо хэдий хэмээ өнөр ч юм уу те болсон ч нас тогтсон ч гэсэн одоо тэр үедээ буцаад охин болоод буцаад хөвгүүн болоод тэр үеэ дурсаасаа би ингээл хаяа нэг юмний амт ч юм уу телевизээр нэг дуу сонсох яг тэр үеийг тэр үеийг очиж ингэж очдог шүү дээ. Одоо хаяа ингээл халтар сарай төгжм үгжм явдаг шүү дээ. Тэгэхээр бүх төрлөө бүснүүд дээдлээ буулгаа замаар зогссон гэсэн санаа дарддаг байхгүй юу? Тийм нэрээ хөдөлгөөлж бидний тоглолт одоо яг тэр цэцэг 88 гээд тоглолт нь яг тэр үеийг тэр үеийг одоо охид хөвгүүдийг авчих гэдэг шүү дээ. Одоо охид хөвгүүдэд өржилх нь 20 дугаар зүүнх нэг өрөөд байхгүй юу? Тэгэхээр нөгөө буруу байгаад хүмүүстэй хүүхдэд дагуулж хүүхдийн дунд хүүхдэд дагуулж чиг үгүй байхгүй яг ингээд хэдий одоо бид нар шингээл 50 гарцсан зүүн 50 үрж байгаа хүмүүс маань ирээд тэр үеийн баталтын засхан дуу сонсоо тий. Засан охин болчихлоо гэж нэг хүмүүс тэр үед айгу манай багшийн дуу байхгүй юу? Үгэн згсэн тэгэхээр их сонир содон жигшиг мгшиг гэдэг үгээр одоо манай багш тэр үед гаргаж ирсэн шүү дээ юм уу гэдэг. Тэгэл тэр дууг сонсоод ч юм уу те. Тэгээд тэр ээж юм уу энэ дуу хавийн өглөө. Тийм заяа багчуудын ордон ирвэхээ гэж хэд юм. Тэр дуудыг сонсоод тэр үедээ очиосаа гэж бид тэр ретурн гэж нэр өгөөд энэ тоглолтоо одоо бид нар ч яг бэлтгэл ажил 2 сар гар бар хийлээ шүү дээ. Тийм маш удаан хугацаанд бид нар бүр нэг газар офислаад тэгэхээр маркетингийн хайв гаргаад бэлтгэлийн цаг гэдэг юм ингээл бүх юма төлөвлөл эхэлсэн. Яг тэ бид нар ч нөгөө яг юм продюсер яг урлагийн юм тоглолтын продюсерүүд биш. Түн хөгжим юуны уран бүтээлийн продюсер учраас яг юм юунд бол яг хай жоохон талтад юм байгаа ч гэсэн түр өөрсөн сэтгэлийн дуудлагаар тоглолтоо сайхан хийж тэр үедээ их олон найзуудтай хамт очихын тулд тэгэл би одоо боддог байхгүй ороол их төмөр замынх 5 дугаар ороол их багт ойргийнх гэл охид төвгүүд микрийнх гэл яг тэр шижгэлсэн юм охид төвгүүд найзууд маань үдэн таргалах шиг болдог байхгүй тэгэхээр тэр найзууд маань ирээсээ би нэ харыг тэр үед дурсахаар ичнээ гоё ах нь баг л бид нар чинь тэдгээр оролын тэр микрийн тэр гэл бүгдээ таньдаг байлаа шүү дээ. Тэгэхээр энэ цэцэг амтлагын тоглолтод 88 гээд тоглолтод яг тэр үе нэг дэлхүүрээсээ гэж яг үсэж байна. Тийм нэгт одоо тэгэл агүй их хүмүүс ярьж байна л да. Стамп толмороо үзэн манай анги асгт 20 хүн үз гэж байна. Тийм ангиараа үзүүлэх гоё юм биш үү? Тийм ангиараа тэгэл зарим нэг найзууд нь сошиал найзууд маань багтаргийн тэ охтуд мөхтүүд ярьж шít. Аа. Гэл тэр чи бидний араа балч үргэл мэхээр оролц зүгэл тоглолт дээр ингэж агүй их мэхээр оролц зүүж өгдөөсэн. Яг тоочтой толсож байгаа. Нэг тав тав оролт авцгаалаа гэх. Хүзүүгээр дөрөнгөж халууцаал. Тэгээл тийчээс тэрэ инэ гэж оролдоол. Гэл харагч дөмөр зам охтууд үжид ингээд хороолын охт багтаар юунгээл нийтлэх ингээд. Гоё дурсаа. Аюу гоё төр чинь нэг тэр үед чинь нэг тоглолтч баг болдог гэсэн. Одоо бол тэгэл тоглолт бол өөртөө үзээг одоо манай хүн авч баг 50 60 сая 100 сая үнэтэй өвсгөл болчихно шүү дээ одоо. Тэгэхээр одоо бидний үед бол тэгэл яг тоотой тийм тийм тоглолтууд тийм шоу одоо ингээд 88 сараас чинь оюутны шоу моо гэж шоу моо гэдэг нь харж ирэл те сонсногдал юу гэсэн чи үгүй юм бол гэл те тийм үзик бүх юм зэгцтэй байсан л та тоглолтын дээр өчнээ өөр бас урилгаар бас уран бүтээлч харагдаж байгаа тий ер нь бол манай тоглолт нэгдүгээр 3 үеттэй байгаа 3 одоо хэсэг тийм сагаан үйтэй байж байгаа мэдээж ойлгомжтой цэцэг амтлагыг иргэн дурсан цэцэг амтлаг одоо дөнгөж сая ярьлаа шүү дээ. Тэгэл тэрнээс хойш байгаа тэгэхээр чинь яг одоо бидний яриад байгаа тэр 80 88 оноос хойш 90 оны дунд хүртэл ерөөсө одоо тэр оюутны шоу те одоо ингээд ид үе нэ одоо бидний дуулж исэн заяа одоо байждаваа түүний нөхө танилцсан охин гэл одоо нэг тэр эсгүүчэн төгсгөлдөө орж ирээд а бас нэг сонин содон бүгээр одоо бидний хувьд ч гэдэг юм одоо бидний үеийнхний хувьд айгүй гой зүйл нь орос дууны хэсэгтэй байна. Яг тэгэхээр манай мөнхчлүү манд орос дууг л үнэхээр гайхамшигтай дуулдаг байсан. Тэгээд тэр үед бол бас зөвлөлтийн дуу бол өстэй уралдаан гэдэг дандаа нөгөө одоо тэр үед мундгууд нь л тэр лөө ороод тэгэл үзэл
Тэгэл нэг төрүүлсэн нартек цуслан намардаг. Тэгээд 86 онд ч манай мөнхчлүү төрүүлээд 87 онд би төрүүлээд. Тэгээд өдөр чинь бас ингээд явж ирсэн. Тэр утгаараа бас нэг тэр үеийнхээ одоо радио хийт гэдэг юм те. Тийм сайхан орсон дууны нэг хэсэгтэй байж байгаа. Тэгээд ингээд төсөлд нь бас бид нар чинь харсарнаа хамтлаг одоо бид нар шинэ хамтлаг байсан. Айс хамтлагийн уран бүтээлүүдээс байждаваа түүний нөхөд одоо ингээд бидний уран бүтээл цогсоогүй учраас тэрийг л харуулах гэдэг. Нэгдүгээр, хоёрдугаар дээр ерөнхийдөө бидний тоглолтод урлагаар оролцож байгаа эрхэм найз нар ах нар айгүй гоё л тоо. Яг гэхдээ манай рок попын одоо домогт 100-ны манлаа одоо соёл эрдэнэ хамтлагтай бид нэр хүүхэд байхдаа тоглох тийм айгүй тийм мундаг аз цавшаантай, хувь цавшаант. Үнэхээр тэрийг бол одоо мартахын аргагүй. Тэр соёл эрдэнтэй тэр ингээд дүүцээд очих тийм одоо очиод тажиуд нь дуулах гарах гэдэг чинь яа бурхам. Тэгэхээр чи бид нар чи хамт тоглоо дуулаад тий соёл эрдэнэ тоглолтод ор хүүхдүүд гарч ирээд ингээд явж исэн. Тэгээд манай ардын жүжигчин жаргалсай хаах маань Монгол улсын гоё жүжигчин одоо нас авахш маань энэ төр ингээд бүгдээ ирээд оролцсон. Дээрээс нь одоо 90 оны үе яг одоо эд үе гэж яриад байгаа хүмүүсийн яриад байгаа та нарыг тэр үедээ гэж хэлсэн. Яг 90 оны үед ингээд нэвт гарч ирж ирсэн айзам хоёр хамтлаг те одоо нэг хамтлагын ад өгс маань хонх хамтлаг те тэгэл дээрээс нь одоо манай дуучин Баяр Цингэл хаад Баяр Цингэл маар манай Баяртайгийн дуу бас бүр аль бисор ингээд өгүүлж аваа дууссан тэгээд тэгэхээр ингээд бидний тоглолт өөрснөө дурсамж явахгүй ягаад ингээд хүмүүс нэмээд юм ингээд урилгаар оруулаад гэхдээ тэгэхээр заавал нэг ингээд нэг номер тоглох гэхээр энэ холбогдоод байдаг байхгүй одоо бид нар ингээд одоо байждагхаа дуунуудаас бид ингээд дуулъя гэхдээ мэдээж Баяр Цингэл маань дуулцсан байж байгаа байждаа маань бид нар тэгээд тоглохтой касах дуулдаг гэсэн тэр дуугийн хэн дуулдгуу бахаад гэд сайхан залуу дуус ингээд манай тоглолт их өргөн үрээд маш олон бас урилгын усуудтай хамтраа тэгээд ингээд зарим хүмүүс магадгүй зөв зөвхөн хүүхдийн гэсэн тийм ойлголт анх төрж исэн бол одоо бол бас тахгүй байна л да шал хүүхдийн оноод 2 минут орчим л байдаг тийм оллуула тасрахгүй оллуула гэж чиглэхгүй тэгэхээр хүүхдийн оноо 1 минут гарan 2 минут л байдаг тэгэхээр бид нэг оройд дуулаа хэч нэ ай юу боглох болохгүй тэгэхээр яг алгадшаал хэдүүлээ ингээл эхний хэсэгтээ хүүхд насаар дурсан гута дунд нь орс дууны хэсэг одоо ала бөгөөч аваа одоо юури антановч гэдэг юм те тэр бид хийд штэ одоо нэг Майкл Джексон сонсож байгаа юм шиг л одоо юу гэдэг юм викинг сонсож байгаа юм шиг тэр бид бидний сонсдог гэсэн тэгэхээр яг тэр үеийн дуунууд маань орсын хийд дуунууд явагдана за тэгэл очихоор ямар дуу явах нэг сонин штэ хэсэг байжлаг очиод орс яг тэр үед ямар дуунууд 88-аас одоо 85-аас 88 оны хооронд орсын ямар дуунууд хийд болж штэ тэр шиг тоглоно бид нар яг заримаас нэг задлаад бид нар жижигхэн жижигхэн сошиалтай тавиулгаад гэхдээ нууц юмнууд бас бий. Тэгэхээр тэр байна. Тэгээд тэрнээс хойших тоглолтууд тэгээд бид нар ингээд нэг дуучтай цочин дуучин гэж дуучт гэж үрж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр цочт чинь бүгдээр сюрприз ахгүй. Номон гарч ирэл төгсөө гарч ирэл танаа цонхны дор цэцэг байрын цогсоол гээд болох нь олон нийт сэтгэл хөдлөл хөл баг. Тэгээд маа тоглолт эхлээл алтарт соёл эрдэнэ хамтлагийн ардын жүжигчин жага ах маа. Гавьж чинь насан туршид гэж маа нэг гарч ирэл бид нар ингээд зэрэгц зогсоод тоглоно гэдэг. Тэгэл ер нь ингээд төсөөлөх нь л бид нар хүртэл тоглоод байгаа байхгүй юу? Мөрөөдлөл биелүүлж чадчихын л та. Бид нар ингээд соёл эрдэнэ хамтыг бол үнэхээр даган дөөрэж биширч одоо бүр зарим нэг дуугийн булааж авсан шүү дээ бүгд. Энэ бид ямар гоё дуу вэ гэдэг юм. Тэгвэл та нар энэ тоглоо чи гоё дуу гоо шүү дээ гэх тээ. Тэгэл бид нар ингээд алцдаг. Соёл эрдэнэ тоглолт. Соёл эрдэнэ тоглож ирчээл пенер ордонд өөрсдөөрөө дараа сайн ингээд тоглосон гэдэг бүгд тоорч сууж байгаа. Тэнгүү дараа нь манайхаас чи ингээд одоо ард нь чичин жага ах маань манай багштайг найзахгүй. Тэгэл орж идэг. Тэгэл биднээс тоглож юм. Та нар наач их хөөрхөн байна. Энэ дуугд бол жага ах биднээс тэгэл унаад тэ. Өдөр услын үтээс ахм та нар дуу миний дуу. Тэг ногоон гэрэл цагаан шугам гэл. Тэг бидний сүрийн дуунаас дандаа нөх хүүхдэд зөв үлэр дуурай л үү. Харин тийм нөх сурах хүчтэй орцсон дууны хичээл дээр бол ордог байсан. Тий одоо тэр үеийн дуунууд таарсанаа шүү дээ. Эрвээхээ. Өндөр насны тусалдаг өргөсөн юм дэмжилдэг гэж дуулна шүү дээ. Одноос яваад гутал бүүз хөл хурм хомс хоруу гэдэг болохгүй шүү дээ. Тэгэхээр заавал чинь хүмүүжл болгож идэх хүүхдүүд. Тэгэхээр ингээд соёл эрдэнэшгээ даган дуурайж тэгэхээр мундаг хувь зөвшөөрнөөр дэдэртэй нэг тайзан дээр гарч одоо мууны алтарт гитар чинь галсан батхын гитарыг өөрөөс нь авч ингээд тоглож дуугарж үзэх хамт алгадаж тайзан дээрээс хүмүүсийн алгадаж тийг сонсгол биднээсээ хэвд бол бүр юм
тэнгэрт гарцсан. Одоо юу гэдэг бүр хам бүслэмэн те. Яг тэр тайзан дээр би илж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ч ихсэн бид нартай жагаах маань насаагч маань тоглоно гэхээр бид нар өөрсдөө ингээл догтлол. Хацтай гэдэг түнэс ошл яриад байгаа их багттай. Маш хацтай явж байгаа. Маш хацтай тоглолт маань ч их гоё бол мэд 100 ихтэй байгаа. Тэглүү яах вэ? Тэгээ маш гоё дурсамж одоо ингээ агуулсан юм сайхан тоглолт болох гэж байна. Тэгээд бас таатихан бас тоглолтод амжилт хүсье. Маш удаан бэлтж байгаа энэ тоглолт бол мэдээч хэрэг маш гоё болох нь дамжиггүй тийм. Яг одоо тэр нь ал мэдэгдэж байна. Тэгээд танаа хамтлагийнхан болоод урлагийнхан бүх хүмүүст бас ажлын амжилт хүсье. Биднийгээ бас баясгаж одоо тийм зингүүлж юм сайхан уран бүтээлийг үргэлж тойруулж яваарай гэж хэлмээр байна. За батлаг. За баярлалаа. Бүгдсний галтрын тухай хэлчихв. Тийм тийм. Угаасаа тийм манай тоглолт бас нэг онцлог байгаа. Тэр нь юу гэхээр хүүхэд насны галт тэргээр бид нэр аялнаа. Ярээс UB Pulse 19 цагт галт тэрэг бол хизээч нөгөө цагаас хоцордгоо өмнө хөдөлдгөө яг л цагтаа хөдөлдөг байхгүй. Тэгэхээр 19:00-д манай галт тэрэг хөдлөн шүү. Тэгэхээр та нар мань төрүүлээд очороо өмнө төрүүлээд 3-4 цагийн алдаа та нар яваад очих байхад маш гоё байхгүй. Тэнд одоо бас танаас зориулсан сюрприз байгаа. Бас залуу сайхан хамтлагууд тэрүүгээр ингээд тоглоод хүүхдийн дуудлаад ингээд тэрүүгээр бас гоё үйлчлэгэн явагдах баха. Тэгэхээр та нар ерөөсөө хамгийн гол манай тоглолтууд нөгөө энэ хотын төгжрөл мөгжрлээс шалтгаалаад ингээд байгаа шүү. Манай тоглолт ихгүй 19:00-д эхлэх шүү. Галтрыг 19:00-д хөдлөнө. За тэгэхээр үзэгчтэй бас цэцэг хамтлаг маань 40 жилийнхаа айн хүрээнд 88 return эргэж ирсэн тий лайв концерт тоглолтоо бас хийх гэж байгаа мэнэ. Та бүхэн мань бас өмнөх дурсамжаа бас сэтрэгээ тий маш гоё одоо найз нөхдөрөө тухайн үеийнхээ одоо тэр дурсамж руу очихыг бас хүсэж байгаа болоо тий үүнийг бас бэлтгээд хийж байгаа энэ цэцэг хамтлагийнхантаа маш их баярлаа гэдэг. Өнөөдөр бас хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлаа. Таа. Өнөөдрийн зочноор цэцэг хамтлагийн ахлах соёлын тэргүүний ажилтаа уянг зам үнцэг хамтлагийн дуучин Монгол улсын гавьяч үзэгч Баталт нараа оролцлоо. Үргэлжлүүлээ UB Stylist-агаа хамтагаараа.